Говьшин худалдааны төв. Та бидний хизээний танил. Говьшин худалдааны төв үүд хаалгаан нээлээ. Манай төв нь зочид буудал, ресторан, худалдаа үйлчилгээний төвд үйл ажиллагаагаа явуулж байна. Манайд 11 өрөө бүхий люкс болон хагас люкс, энгийн өрөөнүүдтэй зочид буудал, 80-100 хүний байгууллагын хамт олны баяр хөслийн арга хэмжээний захиалгыг бүлээн авах хүчин чадалтай Knowledge Airstrand, таны хэрэгцээ шаардлагад нийцсэн Capitron Bank, мөн 2-3 давхартаа Монголын оюун ухааны академийн төв, таны зээлийг түргэн шуурхай шийдвэрлэх гэлс төгрөг, хүнсний дэлгүүр, баяр хөслийг тань чимэх улаан дарс, виски, мөнгөн мэдлэл, гоо сайхан, эрэгтэй эмэгтэй бэлэн хувцс, гутлаг цүнх гээд таны хүссэн бараа манай худалдааны төвд байгаа тул эрхэм үйлчлүүлэгч та бүхнийг хүрэлцэн ирж аль тухтай үйлчлүүлэхийг урьж байна. Мөн 2-3 давхартаа үйлчлэгээний талбайд цөөхөн үйлцэн тул түрээслэгч та бүхэн яараарай. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 8818 7933 8853 9977-оос.